Night шүний хөтөлбөртөө эргэн тавтай морил ирэх юм үзэгчтэй. UBS телевизийн уран бүтээлчдийн зүгээс 5 гарыг бүрийн өрөө үзэгч танд аяд тухтай бас баяр хөөр бэлгэлсэн гайхамшигтай одоо нэвтрүүлгүүдийг үзүүлбэрүүдийг одоо хүргэхийг одоо зорж ажилдаг манай хамт олон дараагийнхаа булангаар та бүхэнтэйгээ уулзахд бэлэн болсон байна. Энэ бол мэдээж үзэгчдтэй бас төрүүлээд пүрэв гаргийн мэндийг хүргэе. Яагаад гэхээр цаг хэдийнэ 12 цаг 10 минут болсон байна. 3 дугаар сарын хамгийн сүүлчийн өдөр буюу 3 дугаар сарын 31-ний өдөртөө бид нэр очрон залгасан байна. За 3 дугаар сарын 31-ний хамгийн ихний мэндийг бас та дөрөвтөө одоо бит хоёр хүргэж байгаа болов гэж бодож байна. Яагаад гэхээр дөнгөс хаяас шинэ өдөр эхэллээ. Ингээ good boys хамтлагийнхаа дайныд шинэ мэндийг хүргэе. За баярлалаа. Аа тэгээд City Night энэ хүн өтрүүл үзэж байгаа нэг үзэгчтэй энэ хүн сайхан өрөө мэндийг хүргэе. За тэгээд Good Boys хамтлагийнхныг бол манай үзэгчд олон жилийн өмнөөс мэднэ. Түрүүн бас бид нэр ярилцчихлаа. 2006 оноос эхлээд Good Boys хамтлагийнхаа уран бүтээл төрөвсөн гэж тэгжин. Тэгээд одоо бол маш их туршлагатай болсон энэ залуучуудын хувьд бол Монголын амьд хөгжмийн урлагт өөрсдийнхөө нэрийг бичгээр цоошин уран бүтээлүүдээр одоо хүч үзэхээр ингээд уран бүтээлдээ орсон байгаа юм залуучууд. Тэгээд сүүлд бол My Voice наадамд оролцоод үзэгчдтэйгээ уулзсан. Тэгээд ер нь одоо My Voice наадмын дараа одоо үзэгчдтэйгээ эргэж уулзахад ер нь ямархуу сэтгэлдтэй байсан бэ? Хүмүүс ер нь хэрхэн яаж хүлээж авч ирсэн бэ? Би түр үед бол ах boy band болд өгсөн дөрүүлээ. Тэгэд яг boy band болж аваад яг дөрүүлээ амьд хөгжим сонирхдаг одоо дуртай. Тэгэд яг сонирхдаг хөгжмүүдээ аваад тоглоод бас нилээ бэлтгэл хийсэн 3 жилийн хугацаанд. Яг бэлтгэл хийгээд явж байгаад My Voice тэмцээн болохоор нь хэдүүлээ амьд хөгжим тоглосон юм чинь буцаад ингээд үзэгчтэй өөрсдөө жоохон таниулах маягаар My Voice орсон байгаа. За 2006 он гэдэг чинь одоогоос бараг 10 жилийн өмнө одоо манай Good Boys хамтлагийнхан бол 7 8 9 настай юм өсвөр үеийн хүүхдүүд байжээ. Тэгээд тэр үед бас хамтлаг байгуулах санаа яаж төрсөн бэ? Тухайн үед бол одоо нэг голцоо хүүхдийн ордноос их хамтлаг төрдөг байсан шүү дээ, тийм дуулаачийн дугуйлангаас. Тэг, ер нь бол айгүй сонирхолтой ч юм уу тохиолдолоор манай хамтлаг ер нь бол байгуулагдсан. 2006 онд нэг юм улсын чанартай нэг тэмцээн болж исэн. Тэгээд тэр нь бид нар хүүхдийн ордны нэгээр яваа тэр тэмцээнд яг гоцлтууны төрлөө дээр орж исэн. Тэгээд яг манай ээж нар бас оролцсон өмнө бас найзууд байсан. Тэгээд яг оролцдог өдөр бид нар тэгээд оролцдог өдөр бид нар хамтлаг төрөл гэж байхаар нь хамтлаг төрөлд нь ороод тэгээд гран приг нь аваад тэгээд хамтлаг цаашаа явсан юм да. Ээжүүдийн буян байсан байх нь шүү дээ, урлаг гэж оролцсон хүмүүс. Тэгээд ээжүүдийн тэгээд арын альбомд бол бид төрөнг гэр бүлийнхэн үргэлж хамт байдаг. Тэгээд бас гол нөлөөсөн зүйл хэм бол бас Монголын хөгжим ордны дуулаачийн дуулан юм багш ганчин багш гэж байгаа. Анх ус цэцэрлэгээсээ ер нь бол явж исэн хөгжим ордонд. Тэгж чад 2006 онд тэмцээнд ороод тэгээд байгуулагдчихсан. Good Boys-ийн чинь Boys-ийн чинь одоо айгүй жоохон хөгтүүд байсан мөртлөө тухайн үедээ бол одоо байн байн шинэ уран бүтээлүүд клипүүд гардаг байсан гэдээ ингээд бодохоор тэгээ стил имиж хувьд бас тухайд их юм ундаг байсан шүү. Түүний ард бол нэг эцэг эхчүүдийн дэмжлэг амар чухал байсан болов уу гэж би бодоод байна л да. Хамгийн ихний клип баг мөн баха одоо нөгөө байгальхийгэ хайрлаа гэдэг дууг их сайн санаж байна. Тэгээ одоо түүх ярил баг 10 жилийн түүх ярих болчихжээ манай Good Boys-ийн тийм үү? Аа тийм. Тэгээ энэ жил чи одоо манай хамтлагийн 10 жил шүү дээ. Тийм байна. Тэгээ 2006 онд анх байгуулагдчихсан. Тэгээд одоо яг 10 жилийнхаа нүрэг үдцсэн байна. Тэгээд ер нь бол ингээд ярьдэн шүү дээ одоо ингээд манай ингээд хамтлаг 20 жилийн ойгоо хийж ийн мэжин гэж ярьдэн шүү дээ. Аа тоо тэгж ярьж хахад өөрсдийнхөө одоо ингээд хамтлагийнхаа яг түүхийг сөхөнгүүд өнөр манай хамтлаг чи 10 жил болцсон юм биш тий. Уу ямар сэний манайхчууд хөгшин хамтлаг юм биш тийгээд хоорондоо ярьж тэгж инээлтэх тохиолдол аягүй их гардаг. Аа тэгээд манай хамтлаг болохоор хамгийн анх одоо нэг таны хэлсэнчлэн яг ихтгийг арилгий гэдэг дуг бол гаргаагүй. Аа тий өмнө нь болохоор яг нөө нэг телми бай гэдэг нөө нэг диглэн гэвэд шүү дээ. Аа тий тэрний нөө нэг телми бай гэдэг дуг яг нөө нэг коверлаж анхны маягаар клиптэй хийжсэн. Тэгээд хамгийн анхны манай нөө нэг клипиг болохоор нөө нэг DX production нөө нэг биттэй гэрээ байгуулсан. Тэгээд манай хамтлагт ингээд ойр зур гээд айгүй их маш олон клипийг хийж өгсөн байгаа. Бид нар хамтлагч юу юм бэ? Та 4 нас ч цуу юу? Та хин нэм шиг харагч. Хамтлаг. Одоо сууж байгаа гараа чи юм болоо. Магадгүй маг. Тийм. Манай хамтлагийн хамтлагч та ер нь их зүг таалаа. За баярлалаа. Тэгээд 10 жилийнхээ ойтой учирж байгаа Good Boys хамтлагийнхаа бас ой мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр бас манай үзэгчдэд яг одоо бол нөгөө үдшийн цагаар үзэгчдэд манай Cover Night-ыг хамгийн их хүсэж хүлээж тийм сайхан аялгуулаг дуунуудыг дуулаасаа гэж хүсдэлтэй. Өнөөдөр үзэгчдэд манай ямар бэлгтээ ирсэн бэ? Ер нь зөндөө бэлгтээ ирсэн. За бэлгээсээ
Ярин ямар билгээ задлах мэддэггүй. Уран санд, уран санд. За, эхлэе да. Тэ. Тэхүү. За, ямар дуу их. Тэ, юу, саяхан май юу ш та. Нэгдүгээр ш та. Камерт хамтын нүлэмсэн арчих юм нэг дууг гаргасан байгаа. Одоо төвтрүүлэн үзэж байгаа үзэж штэ энэ хөө дууга зориулъя. Сэглэрэн алтан наран чам руу мишээч Аргадан туулгийг нь сонсоорэн Сэл мөрөөдө бидхий өрхиорэн Хайр дурлан завал чамад ирнэй Хүлээсэн өчэрлэг ачэрна Хэцгааргүй хайрыг чамад вилгэлэн Нарлуу хараарэ ох химээн Нэндэй хүслэй Түн чивнээрэ нэг илүү дөөр Сайхан өчшан нархаа мэн гэж Чамайг дуулна Сэдгэл чин гүн яруу илан Уэнцхар лавч Сэрүүн салих үлээсэн ч Нүлэм сангарч та танхил Охи мэн нарлүү харч нэгээрэ шархаж хүн гаруулаач сайн сайхан амьдрал үргэлжилсэн гэж үлээ хайрл мөрөөд ох юмээ инээж байсаад хайрн дурлаач дарсан зүрх чинь хайрн дулаацсан догдолсан сэтгэл чинь нар манда нар луу хараарай ох юмээ нэндэй хүслээ зүүн шивнээрэ нэг илүү дөөр сайхан уучра нар хармэн гэж шамайг дуудна сэтгэл чин гүн яруу илан үйлтхэр лаж сэрүүн салих үлээсэн ч нүлэм сангарч та тэнхээ ох химээн нар луу харж нэгээрэ утгыг нь ч бодсон, аялахыг нь ч бодсон ерөөсө үзэгчдэд маань шинэ өдрийн маш их их хүчин өгж байгаа гэж бодож байна. Тэгэд би Good Boy хамтлагийнхаас яадгийн залуу хүмүүс юм чи асуучих гэж бодож байна. Анхны хайртайгаа уучирсан та нар. Би бүр тэгэж асуумаар санагдаад болсонгүй. Би тэгэд 2010 онд анхны Vitas-ын тайланд тоглолтоо хийжсэн. Тэгээд асаац ирэхэд тэр үед яг нэг хайр хэлэгдэв нэг тэгээр ах тоглолтоо тавьжсэн. Тэгээд тэр үед нэг хайранд уд болжсэн юм а бид тайрлаа гээд яг тэр дуува бас нীলэ шуурсан тэр үед чинь бид хэд нэг 10 үедтэй хөвгтүүд байгаа тэгээд айгүй хайр дуулаад бас энэ тийм нэвтрүүлэгт орохоор тийм хар багаса хайр дуулсан анхны хайртайгаа бас уучсан гээд айгүй тийм асууж явдаг ус тий анхны хайр хэм бол мэдээж уучсан оо дөрөвдөө уучсан бах уу Танад хиттэй танад бидний хиттэй гэж бодоод байгаа юм гээд. Маа залуучууд одоо нэр хиттэй үлээ. Одоо 18 19. Тийм уучлаагүй яа тийм хангалттай уучлах нас юм тий. Уучлаагүй 18 нас гэж сайхан дуу байгаа шүү дээ. За. Good Boys-ийнхний хувьд бол сая My Voice наадмаар одоо бид нэр ингээд залуучууд болоод гараад ирлээ. Бид нар бол ингээд уран бүтээлчд болж байна гэдгийг харуулсан амьд хөгжмөнтэй дуулж чаддгаач бас баталж нотолсон. Тэгвэл дараа дараагийн одоо та бүхний уран бүтээлийн замнал урлагийн одоо тэр үйлс тань хэрхэн яаж одоо үргэлжлэх төлөвлөгөөтэй байна вэ? Ер нь бол хамтлагт манай ойрын хэдэн жилийн төлөвлөгөө бол ер нь бол ерөөхдөө гарцсан гэж хэлж болно. Тэгээд ер нь бол их нууцчих юм уу нэг тийм юм байгаа байгаа гэхдээ ямар ч юм бидний сар дотроо бол ер нь бол
хамгийн ихний үйл ажиллагаа эхлэн тэгээд аргашаага маш олон зүйлүүдийг төлөвлөсөн. Тэгээд тэр төлөвлөгөөний дагуу угаасаа айгүй их ажиллах учраас ер нь бол хүлээж агараа л гэж хэлээ. Ер нь бас майуусоос эхлэхээс өмнө ер нь эхэлсэн хэтийч болно да. Тий. Бас нэг тоглолцохгүй нас гээд өсвөр насныхан зөвөрүүлсэн. Бүрийн жимний уран сайхны киноны дууг дуулсан байгаа манай амтлынхан. Бас амьд хүчтэй өөрсдөө хөгжмөрөөс тоглосон байгаа. За тэгэхээр дараагийн уран бүтээлийг бас хамтдаа сонирхъя гэж бодлоо. Дараагийн уран бүтээл дараагийн одоо үзэгчдэд мань хүрэх гэж байгаа дуу юу вэ? Юу түрүүн бас хэлсэн шүү дээ тийм манай хамтлагийн миний анхны хайрын дуу гэдэг хайрлаа дууг зориулъя гэж бас бодсон юм байна. Одоо нэг хоолой бүдүрсэн байна л да. Одоо тухайн үед бол сонсч байсан үзэгчдийн хувьд бол хүүхдийн хоолойгоор сайн мэдж байгаа. Тэгээд одоо ийм бүдүүн хоолойгоор гуд войсын хэрхэн яаж тулах гэдэг баг анх удаа л манай үзэгч сонсгож байгаа бох тийм. Мөн үү? Тийм. Тийм. За ингээд анхаарлаа хандуулцгаая. Ивхэстэй цор басхан алганд хөлөр зүггүй тийч зүүдлэгдээ самбар дээр багши шохой мөр санаалт үлч нэрэг чин зураа чамайг бодох түүдий хой мэдрэмж түрхийн энэ хар юм уу орой болохоос сайлгүйгээр гэрт шин би хүргэн дүрч намайг татадал машиг байна хайр гэж нэглэг шиг болсон миний чамда хатгалж үгсэн билий баяр тагаар авсан чи зүхад цэр дээр мэн зөөлөн үсэд орсан чи бицхан зүрэх мэн бахтай чадан догдасон ингээд л надад анхны хайрны сэдэрсэг үлдээ цастай нартай сэн жоохон чамагүй үер хэл гэдэг чинь нанд харин их тийш үү цэцгийн дэлбэш чинь минь энэ чиг чимик эн шаргүй бидний нанд их тийш үү оо оо ах нэ хэр би сэтэрсэ мэт нэрэ болсон Нөмэг их хихнийг гүнжтэй болсан Бидний хачиг одод цингээд Гэрэд цацгүйш нүгэх болсан Ингэж ногдож байгаа Хүнийг би өмнөөн юрдан хараагүй Инэг чин хүлтэн найцвэн Ацжаага Цацрач Ийм сайхан хара мөхөч хайрлаж яв Энд дэлхийн сайхан бүгдийг чамд хүсэ Миний чамдаа хатгалж өгсөн билий Баяртайгаар осон чи Зүхад цэр дээр мэн зөөлөн үсэд орсон чи Бицхан зүрх мэн бахтай чадан догдолсон Ингээд л надад анхны хайрны сэдэрсэг Үлдээ цастай нартай байсан жонхон чамагүй Үйер хэл гэдэг чин дайнд хайрын эхлэн шүү Цэцгийн дэл байш их чинь мэн энэ чиг Чимик эн шаргүй бидний нэнтэн эхлэн шүү Гайхалтай, маш гайхалтай. Тэгэхээр 2010 онд дуулж ирсэн гэдэг. Би чамайг нөгөө түрүүн 2010 онд анхны гэлт хэрнэ. 2010 онд анхныхаа хайртайгаа очирж гэл. Бараг очирсан шүү тэр үед. Би 12 гурамтай байсан гэж үзгэрч дээ. Манай гишүүний хувьд хин бэлээ? Жаргал. Жаргалын хувьд ерөөсөө би бас их анзарч илаа л да та дөрөгийг дуулж ахвь. Маш их нүдэн амж дуулдаг юм байна тийм үү? Ер нь нилээ дуурууга орж их ууйлч. Тийм маш их my voice орж ахт айгүй их анзаардаг байсан юм л да. Тийм. Хүмүүс тэгж хэлж байна уу? Яах гэн. Харин тийм ер нь нөгөө нэг яг ингээд дуулахаараа угаас ялчгүй анчаад идэм байлээ. Тэгээд бас өнгөрдөө тэгээд өнгөр учраас бас жоохон
зүгээр яж байхдаа баг хүч унтцсан юм биш үгээ. Сэрэрэ жаргалаа гэдэг юм байна. Ари чи яг тэгээд л байна. Зүйлээ явж штэ. Баярлалаа. Тэгэхээр гайхалтай гайхалтай сайхан дуулалтыг бас өнөөдөр манай үзэгчдэд хүргэж байна. Тэгэхээр одоо амархын өмнө тийм ээ 12 цаг өнгөрч нь гэдэг бол бас нэлээд орой болсон. Амархын өмнө гайхалтай сайхан дууг сонсно гэдэг бол эх шин өдрийг маш их эрч хүчтэйгээр тайван сайхан эхлүүлэх ийм одоо нягууртай гэдэг үднээс бид нэр юм cover night-ыг нэвтрүүлгийн хамгийн төгсгөлийн болонд хөргөдөг байгаа юм а. За час хийсэн хамгийн сүүлийнхээ уран бүтээлийг үзэгчдэд маань хүргэе. За тэгээ нэвтрүүлэг маань тик тик цаг 30 минут гээд өндөрлөн. Тэгэхээр хамгийн сүүлийн бас уран бүтээл болгоод манай үзэгчдэд маш сайхан зүуд зүудлээ дунтах тэр одоо боломжийг олгоод нэг уран бүтээлийг зориулвал болно. Нэлээд ирсэн бол хамаагүй шүү дээ. Нэг. I was at the top and I was like a basement. No one wanna spoke and now she wanna please me. Oh, I swear no, I can't take it. No, if somebody's got my baby. And now you wanna run, baby, I can't think. I should've put it down, should've got a ring. Cause I can still feel it in the air. I see you put a face for the fingers to your hair. My lover, my life, my baby, my wife. You left me on time. Cause I know that I just ain't right. I was thinking about her, thinking about me, thinking about Rose, who would go me. Open my eyes, it was only just a dream. So you travel back, then I wrote, we should come back, no one knows. I realize it was only just a dream. If you ever love somebody, put your hands up. If you ever love somebody, put your hands up. Now we're gonna know we should give you everything. If you ever love somebody, put your hands up. If you ever love somebody, put your hands up. Now we're gonna know we should give you everything. Just gonna stand there and watch me burn. That's alright, because I love the way it hurts. Just gonna stand there and hear me cry. That's alright, because I love the way you lie. I love the way you lie. Yeah. I can't tell what it really is. I can only tell about a face. Like, and right now, it's still night. Wanna win and fight. I can't breathe, but I still fight. Well, I can't fight. As long as the world creeps, watch it's like a band flying. High for love, jogging from me. It's like a hope of being all over the mind. Suffer, I suffocate. The month before, about to try. She resuscitates me. She fucking hates me. And I love you, wait. Where do you go? I live in you. I know we ain't come back. I wanna write it back. If I go again, it's 110. Cause when it's going good, it's going great. I'm Superman, the way it is bad, so don't sleep. But when it's bad, it's awful. I feel so shit, his name, who's that too? I don't even know his name. I lay hands on him, he never stop below again. I guess I don't know all straight. Just gonna stand there and watch me burn. That's alright, because I love the way you lie. Just gonna stand there and hear me cry. That's alright, because I love the way you lie. I love the way you lie. Oh, I love the way you lie. I love the way you lie. Баярлалаа. Энэ бол маш гайхалтай. Төрөөнч бас хэлсэн байгаа 3-р сарын хамгийн сүүлийн өдөр бол дөнгөс сая хэлсэн байгаа. Тэгэхээр энэ өдрийг мэдээж маш эрч хүчтэй өнгөрүүлэх хэрэгтэй. Туудахгүй шинэ сар гарах гэж байна. Тэгээд энэ эрч хүчийг та дөрөв маань үзэгчдэд 100% өгсөн гэдэгт итгэлтэй байна. Үнэхээр гайхалтай байлаа. Хэлгүй байх. За ингээд залуучуудаа бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд талархсанаа илэрхийлээ. Та нарынхаа уран бүтээлд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд Good Boy хамтлагийнхан
8 хэсэг настагаас эхлээд Монголын урлагт хөл тавьсан. Тэдний нэр өнөөдрийг хүртэл урлагийн тайзнаа урлагийн салбарт тодоос тод сураадсаар байна. Тэгэхээр та бүхний хувьд бол урлагийн салбартаа үнэнч гэдгээ харууллаа. Энэ одоо хүсэлээ, энэ ирмэлцлээ хизээч битгий хаяраа залуучуудаа. Тэгээ Good Boys-ийн 30 жилийн ой, 40 жилийн ой гэдгийг үнэхээр сонсомоор байна. Тэгэхээр бас тэр болтол хамт байгаарай. Ойрхон байна. Тийм. За амжилттайсэ. За баярлалаа. Болгоомжтой харьцагаарай. Баярлалаа. За ирхэн үзэгчдээ тэгэхээр City Night шөнийн хөтөлбөр маань яг одоо бол шөнийн тик тик цаг 30 минут болж байна. Шинэ өдрийг хэлсэн маань үзэгчдэдтэй пүрэв гаргийн мэндийг хүргээд за тэгээд нэвтрүүлгээ өндөрлөж агагдуулах таатай. Миний гарт Дэлхийн циркт Монголын 4-р сарын 2-ны өдрийн 15 цагаас үзэг тоглолтын тасалбар байна. Бид өнөөдөр бас Дэлхийн циркт Монголын уран бүтээлчдийн студиэд урьж авчираад бас бяцхан аз үзэх тийм одоо шалгаруулалт явуулсан. Тэгээд аздтан болсон үндэ баяр хүргэе. Бид нэр яг одоо энэ студиэс гараад хин аздтан болсон бэ гэдгийг шүмэлт хунгаагаад Facebook дээрээ бичих болно. Ундахгүй хүлээж агараа үзэж тээ. Тэгээд маргааш өглөө UBS телевиз дээр хүрчээд энэ урилга заавал аваарай. Ингээ үзэгчтэй сайхан амарцгаагаарай. Ирэх 7 хоногийн 5 гарагт иргэд уулзцгаая. Баяртай. Баяртай. Сайхан амраарай.